эзэмшиж суралцсан. Түүний дараагаар Англи улсад бас мэргэжлийн сургалтаа үргэлжлүүлсэн. So I practiced law for 18 years before becoming a judge, and I've been a judge for almost 20. Шүүгч болгон томтгосоо өмнө би 18 жил бол одоо хуулийн мэргэжлээр ажиллаж байгаа. Тэгээ шүүгч болсноос хойш одоо бас 20 жил болсон байна. За, сая таны дүнцийг яриад дурдсанаар 80-аад онд Хуульчийн боловсролыг эзэмшээд 1985-аас эхлээд мэргэжлийн карьераа эхэлсэн гэдэг хэлсэн. 1985 онд төгссөн залуу хуульч та урдаа нэг ямар нэгэн зорилго тавьжсэн мэргэжлийн үед. Well, it was a different time than it is now. In the early or the mid-1980s, when I began, we were still typing a letter with a typewriter. Тэр үед цаг бас өөр байсан байна. Намайг төгсөөд дөнгөж одоо 80-аад оны дундуур ингээд хуульч мэргэжилтэй болж байхад бид нар ийш тийшээ албан захидал бичгтээ ингээд бичгийн машин дээр суугаад хуруугаар зохиод бичдэг байлаа. And preparing contracts, with a typewriter and an actual carbon copy. Тэгээд хуулийнхаа хоргийн цаас ингээд авчулсан хоёр давхар цаасан дээр ингээд бичгийн машин дээр бид нар яг гэрээ эднэраа бичээд өөртөө суудаг байлаа. Well, I knew I didn't want to be the kind of lawyer who prepared contracts. I wanted to be a courtroom lawyer. Тэр үед бол би яг ингээд цаасан дээр ажилладаг ингээд гэрээ эднэраа байгуулдаг тим хуульч болохыг би хүсээгүй. Би яг шүүх хурлын танхимд ингээд суугаад шүүх хурлаа явуулдаг ийм хуульч болохыг хүссэн. I wanted to go to court, so I started my career as a prosecutor for 3 years, and then I changed, and I always continued going to court a lot. That was my ambition as a lawyer, being in the courtroom. Тэгээд шүүх хурлын танхимд эхлээд бол би 3 жил яг прокуророор ажилласан. Түүний дараагаар ч гэсэн одоо би адвокат ингээд завшаан тохиох болгонд би шүүх хурлын танхимд очиж ажиллахыг бол их эвлэсдэг. Та хуульч мэргэжилтний хувьд өмгөөлөгч, прокурор, шүүгч гэж болох 3 карьерийн үдийг хийж ирсэн байна. Энэ бүхнийг хийж байгаад хамгийн хэцүү үе нь юу байсан бэ? Бэрхшээлт үе. Every stage of my career has had different challenges. To pinpoint one as more challenging than the others is very difficult because we're so different. But I would think being a judge is probably the most difficult. За энэ 3 ажил мэргэжлээр ажиллаж байгаа хугацаанд бол яг бүх үеднээс миний өмнө бас хүнд бэрхшээлүүд тулгаж байсан. Тэдгээрийг өөр хооронд харьцуулах боломжгүй яагаад гэвэл мэргэжил бас өөр бэрхшээл байдаг учраас. Гэхдээ яг энэ дотроос аваад үзэх юм бол шүүгч болсны дараа надад одоо тулгамжлалт асуудлууд бол хамгийн бас хүнд бэрхшээлтэй тийм асуудал байсан. Because as a lawyer, you represent the interests of one client, and you do your best to try to get the client what the client wants or feels that is entitled to in law. As a judge, you have to make decisions, and it's not always clear, but yet you have to decide the best you can. And sometimes you lose sleep trying to make sure that you get the right decision. Өмгөөлөгчөөр ажиллаж байхад бол харцангуй бас чи бүрэн маань их тодорхой. Яг одоо өмгөөлөгч өгшлөлөгч маань их ашгийг хамгаалаад хуулийн дагуу одоо тэр тайлбаруудыг хийгээд ингээд яг нэг хүний их ашгийг хамгаалаад яг тэр хүмүүнийхээ төлөө одоо ингээд ажиллаад явдаг. Шүүгчээр ажиллаж байх үед бол ингээд хэрэгтэй холбоотой бүхий материалыг уншсан судалж үзээд тэгээд хамгийн шударга хамгийн одоо үнэн зөв гэсэн шийдвэрийг гаргах шаардлагатай болдог. Тэгээд зарим тохиолдолд бол бас энэ шийдвэрийг гаргах тийм амар байдаггүй. But the work of a lawyer is very difficult as well. It's very important. Өмгөөлөгчийн ажил бол үүнээс өөр гэсэн хэрнээ бас их чухал гэж байна. It's difficult because sometimes the client has expectations that you know that you can't meet. Яг хүн хэцүү байдаг вэ гэхээр өмгөөлж байгаа үйлчлүүлэгч хүн нь одоо нөгөө өмгөөлөгчтэй маш их өндөр хүлээлт тавьчихдаг. Тэгээ одоо яг ингээд миний одоо асуудлыг яг ингэж шийдэх ёстой гэдэг ингээд бодчихдаг. Гэтэл тэр амлалтанд хүлээлтэнд хүрэхэд бас бидний амлахгүй байдаг. It's difficult because sometimes the client requires more legal work than the client is able to pay.
Яагаад энэ намаргүй байдаг вэ гэхээр нөгөө үйлчлүүлэгч маань ингээд тодорхой хүйсийн хүс төлж байгаа шүү дээ. А тэгээд тэр хүснөөс хэтэрсэн хэмжээний одоо хүйсийн ажил хийх шаардлага үүсээд байдаг даа. And it's also difficult because especially if you're a courtroom lawyer, if you're a litigation lawyer, it's difficult because you really don't have control over the outcome. Тэгээд шүүх танхимд одоо шүүхлийн танхимд ингээд яг боочор ажиллаж байгаа тохиолдолд яг энэ хэрэг хян шийдвэрлэх асуудал дээр бол одоо бүх зүйлийн үзэл таны контрол таны хяналтанд байхгүй байдаг учраас бас юм байна. So both are a very important part of the system and they're both very difficult jobs. Тэгээд энэ тогтолцоонд бол энэ хоёр мэргэжил хоёулаа харьцан өөр хэрнээ хоёулаа адилхан өндөр түвшний одоо чухал ач холбогдолтой юм гэж байна. Таны хувьд шүүгч, прокурор, өмгөөлөгч ажиллаж ирсэн. Бараг 40 жилийн хугацаанд. Тэгэхээр энэ 40 жилийн хугацаанд хуульчийн нэр хүндийг хамгаалах, хуульчийн мэргэжлийн үйл ажиллагааг хамгаалах тийм хэрэгцээтэй одоо кейс байсан уу? Эсвэл тийм хэрэгцээ байна гэж мэдэрч ирсэн зүйл байгаа юу? Танад улсад байна. Right. Yeah, I've had a lot of time to think about this over the years. People, the general public, likes to consume bad news. They feed on bad news. So if a lawyer does something wrong, it's all over the media, at least in our country. За ер нь бол олон нийтийн дунд ингээд сөрөг мэдээлэл маш хурдан тархдаг. А тэгээд тэр сөрөг мэдээллээр одоо баг олон нийт ингээд тижигдэж байдаг юм шиг ингээд байж байна. Тэгэхээр хэрэгцээ одоо хуулийн мэргэжтэй хүн ямарваа нэгэн автоматик гаргачих юм бол тэгээд тэр нь ингээд олон нийтийн мэдээллийн хэрэгслээр гарчих юм бол ерөөсөө маш их том одоо хэрэг болоод тэ асуудал болоод манддаг юм л байна. And yet, when a lawyer does something right, it's nowhere at all in the news. And хуульчийн мэргэжтэй хүн одоо ингээд зүв зүйтэй юм хийгээд сайн ажиллаад байхад бол тэр талаар ямар ч мэдээлэл олон нийтийн мэдээлэл хэрэглээр авдаггүй. And you know, for every bad act by a lawyer, there's probably 10,000 good ones that never get seen. Хуульч хүний гаргасан нэг алдаатай яг зэрэгцгээд бол 10,000 гаруй одоо олон сайхан зөв зүйтэй хийсэн одоо зөв алхмууд хуульчтай хийсэн зөв алхмууд байдаг баг тийм. You know, the lawyer who goes the extra step to do some work for a client and not get paid, or the lawyer who goes the extra step and you know works on nights and weekends to make sure that the client is well represented. Nobody hears about that. Өмгөөлөгч нь одоо өмгөөлийн хүснөөсөө давсан хэмжээний ажил хийгээд амралтын өдрөөрөө баярын өдрүүдээр ажиллаад, оройн цагаар сунаж ажиллаад, тэгээд одоо яг өмгөөлж байгаа үйлчлүүлэгчийн эрх ашигыг хамгийн дээд зэрэгээр ингээд хамгаалаад ингээд хэрэгсэн ингээд ялаад гараад ирлээ гэсэн энэ талаар бол олон нийтийн мэдээлэл хэрэглээ бичдэггүй. But one lawyer who does something corrupt, everybody hears about it and everybody talks about it. Харин нэг хуульч юм өмгөөлөгч ингээд нэг алдаа гаргачих юм бол эсвэл одоо ямар нэгэн гэл хууль аргалын асуудалтай холбогдчих юм бол энэ талаар бүх сонин сэтгүүл бүх зүйлүүдээр ингээд бичигдээд том шиг байдаг. The public likes to generalize. They see one bad apple and they say the whole crop is bad. Тэгээд олон нийт болох дээр ингээд ерөнхийдөө сөрөг мэдээллээс ерөнхийдөө төсөөлөл гаргацдаг. Нэг хуульчдын талаар, өмгөөлөгчдийн талаар ингээд сөрөг мэдээлэл хэдий ч нэг олон гарууд хэдий ч нэг муу төсөөлөлтэй болоод байдаг. Тэгээд нэг одоо урагц дотроос нэг алим ингээд жоохон орхоцсон, муудсан байлаа гэхэд тэр урагцыг дэлчгээр муудсан урагц гэж боддог. So it is difficult. It is difficult to uphold the reputation of the profession. But yes, it's necessary. Тэгээд мэргэжлийнхаа нэр хүндийг одоо өндөр түвшинд барих гэдэг бол амар ажил биш. Гэхдээ энийг бол заавал хийх ёстой ажил. The Canadian Bar Association in Canada is known as the voice of the legal profession. Канадын хуульчдын холбоо бол хуулийн мэргэжилтэй хүн бүхний дуу хоолой болсон ийм мэргэжлийн байгууллага. And it organizes a lot of activities to try to teach people the important role
that lawyers play in our society. Тэгээ хуульчдын нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг бодлыг олон нийтэд таниулахын талаар чиглэлээр болдог олон арга хэмжээнүүдийг бол манай хуульчдын холбооноос авчихсан байна. For the one thing, it has a communications department that will regularly issue press releases to correct misinformation or to provide good information. За нэг жишээ гэх юм бол манай хуульчдын холбооны дэргэд олон нийтэд харилцах хэлтс гэж байдаг. Энэ хэлтсийн бол одоо байнгын юм уламжлалт мэдээллийн сонин гаргадаг. За дээрээс нь энэ одоо буруу зөрүү алтан малагтаа тийм олон нийтэд үнэн биш тийм мэдээлэл төгсөн бах юм тэрний засруулгыг гаргана. Мөн одоо хууч мэрэгчлээ хүмүүсийн гаргасан амжилтуудын талаар олон нийтэд хэлж. And it also does things like encourage lawyers to go to the schools and talk to school kids about the role of a lawyer and the importance of lawyers in society. Манай хуульчдын холбоо гишүүдийнхээ одоо бас сургуулиудаар яваад хүүхдүүдэд одоо энэ мэрэгжлийн талаар танилцуулах, тайлбарлах, төгөөс урьдчилах ийм бас үйл хэрэгтэй ажил. Over the years when I was president of the Bar Association in my province, we held moot court competitions with high school students. Намайг одоо яг өөрийнхөө мужийн хуульчдын холбооны тэгмүү байх үед бол бид нар ингээд яг хүүхдүүдийг оролцуулаад тэгээ шүүх хуралд ингээд зохион байгуулж байгаа юм шиг ийм тэмцээн уралдаанууд бас зохион. And we did a lot of activity like that so that lawyers would be better known in the community. Иймэрхүү арга хэмжээ их олон янзыг бид нар зохион байгуулдаг гэсэн. Тэгээд энэ хуулийн мэрэгжлийг бол олон нийтэд одоо түгээр танилцуулах, судалжлах ажил хийдэг. Түрүүний ярьсан дээр таны сошиал медиа одоо ингээд сошиал явж байгаа мэдээг ерөнхийдөө бол нэг хүний асуудал олон манд харахдаг энэ асуудал. Одоо яг ийм үйл явдлыг та шүүгч хүнийхээ хувьд хардаг уу? Танд сошиал медиа ямар нэг хайг байдаг уу? No. I'll tell you what. I had Twitter for a few years only to read. I never tweeted. I never did Facebook for a good reason. I think that there's social media can be good, no question about that. But it can also trap you. And I'll give you an example. Би осоо хэлжтэй өмнө Твиттерийн яг аккаунттай байсан. Гэхдээ би өөр мэдээж жирэмхүү бусад хүмүүсийн жигээ уншаад байж байсан. Facebook-тай бол мэдээж байгаагүй. Тэгээд иймээс үжиэнд байхгүй байх тодорхой шалтгаан байгаа. Зарим тохиолдолд одоо энэ яг хавх шиг болчтой гэдэг нэгээс үжээ гэдэг шүүгч мэрэгчлийн тодорхой хавх шиг болчтой. So you have a judge who's on Facebook, and the judge gets a friend request from a lawyer that the judge knew maybe before he got appointed a judge. За одоо чи нэг шүүгч гэдэг гэж одоо тийм шүүгчгээд Facebook дээр нэг аялтаа тийм ижил нөгөө найзын өсөлт нэг өмгөөлөгч нэг иржээ. Тэгэхээр өмгөөлөгчийг урд нь таньдаг байсан хамт ажиллаж байсан юм уу ямар нэг байдлаар нэг юм. And the judge accepts the request. And the judge accepts the request. За тэгээд нөгөө шүүгч одоо найз өсөлтийг үлээгээд авчихсан. Найз авчихсан. Oh, okay. And nothing happens. But 5 years later, the judge is in court and the lawyer is one of the lawyers arguing the case. За ингээд Facebook-тэй найзууд болчих. Тэгээд 5 жил өнгөрлөө гэж бодъё. Ижил нөгөө яг нэг шүүх хурал болоод тэрнээр шүүгчээр нөгөө шүүгчин сууж идэг. Өмгөөлөгчөөр яг нөгөө Facebook-ийн найз өмгөөлөгч нь. And the opposing lawyer gets up and says, "Judge, you have a conflict. You have to remove yourself from the case because you're friends with that lawyer." Тэгэхээр нөгөө талын өмгөөлөгч нь болохоор та бол одоо энэ хэрэгт оролцох ирэхгүй. Яг л та сэтгүүл төрчлөлтэй учир нь та шүүгчтэй одоо Facebook-ийн найзууд юм байлээ. And the judge says, "No, that was just 5 years ago and we're not friends."
Шүүгчийг хэлсэн юм. Та энэ хэргийг шүүх ирэх байхгүй та сэтгцийн зөрчтэй юм та энэ өгүүлэгчийн найз гэдэг. Тэгмүүд нөгөө шүүгч нь үгүй би ерөөсөө сайн танилцуулах юм аахгүй найзууд биш. And the lawyer says, Judge, it doesn't matter if you're friends or not. It looks like you're friends, and therefore you have to remove yourself from this case because the appearance of a conflict is just as important as the conflict itself. Тэгээд нөгөө талын өгүүлэгч юу хэлэх вэ гэхээр та энэ хэргийг шүүхээсээ татгалзах ёстой. Яагаад гэвэл хичнээн одоо бодит амьдрал дээр та юу зөвхөн найзууд биш хэрнээ одоо яг найз бид одоо олон нийтэд харагдаж байна. Тийм учраас ийм байгаа тохиолдолд бол таны шүүх хэрэгт оролцоо бол одоо болохгүй. So I made the decision a long time ago that it's not for me. I'm not going to fall into any trap. Тэгээд иймэрхүү байдлаар ингээд хаханд өргөд орчдөг учраас би ерөөсөө нийгмийн сүлжээнд одоо байх нь хэрэггүй юм байна гэж үзээд Facebook руу байдаг. Энэ болсон одоо болсон үйл явдал уу эсвэл зүгээр энэ байж болох хувилбар уу? Бодит болсон юм. Энэ одоо жишээл нийгмийн сүлжээгээс өөрийгөө хязгаарлах гэдэг нь бас эргээд хуульчийн ёс зүйтэй хамааралтай зүйл гэж ойлгож болох уу? Well, we just last year, 2021, in Canada, we revised our ethical principles for judges because they were old and they were adopted before social media, so we wanted to update them. 2021 онд манай шүүгчдийнхаа ёс зүйн зарчмууд гэдэг энэ баримтчгийг бол шинжилэн баталсан. Яагаад гэвэл өмнөх өчигдөр өдөр үйлчилжсэн ёс зүйн зарчим гэсэн энэ бичиг нотцыг нийгмийн сүлжээ гарахаас өмнө боловсруулагдсан байсан. Тэгээд одоо өөрчлөлт шаардлагатай байсан учраас шинжилсэн. And we had a committee that looked at what ethical standards we were going to impose on judges, and the committee decided that they were not going to prohibit judges from being on social media. Тэгээд тэр үед бид нар яг хэлцэж байхдаа бол за шүүгчдийн ёс зүйн ямар стандартыг бид нар одоо мөрдүүлэхээр энэ ч дөрөндөө төсөх ёстой вэ гэдгийг ярьж байхад бол нийгмийн сүлжээнд идэвхтэй байхыг бол шүүгчд хориглох нь буруу юм байна гэдэг зөвлөлд төрсэн. What we decided though is to give some guidance to the judges about cautions they have to exercise. Харин бид нар шүүгчдээ одоо нэг тийм удирдамж зааварчилгаа гэх юм уу да тий одоо зөвлөмж өгөөд тэгээд одоо яг ямар байдлаар нийгмийн сүлжээг ашиглах вэ гэдэг дээр нь бол зөвлөмж авсан. So that they can be aware of the dangers and try to avoid them. Тэгээд ямар эрсдлүүд аюулууд байж болох вэ нийгмийн сүлжээнээс улбаатаагаар гэдгийг бол анхааруулсан. Because another example is sometimes on social media they try to influence a judge's case by, saying, oh, the public thinks this, and that doesn't have to be social media. It could also be the mainstream media, and judges have to be independent, so they have to be very, very cautious about what they read. Шүүгчдийн бие даасан байдлын зарчим гэж ажиглах зарчим байна шүү дээ. Тэгээд нийгмийн сүлжээгээр одоо заримдаа бас зарим шүүгчдэд нөлөөлөх гэсэн оролцоо гарч магадгүй олон нийт ингээд юмнууд бичээд те одоо бас ингээд шүүгчд нөлөөлөх гэсэн оролцоогыг хийж магадгүй. Дан ганц нийгмийн сүлжээгээр ч төдийгүй одоо уламжлалт олон нийтийн хил мэдээллийн хэрэгслэр ч гэсэн бас ийм зүйлүүд гарч идэв. So I'll just read you what it says in our new code of ethics or our new ethical principle. It says attempts to influence judges may come from many sources, including social media. Judges should be cautious in their communications on social media relating to matters that could come before the courts. Also, their social media activity should be undertaken in a way that avoids compromising public confidence in the judiciary. За манай одоо энэ шинэ батлагдсан дүрмийн нэгийн одоо бигийн хоёр дээр болох тийм шүүгчдэд нөлөө үзүүлэх гэсэн оролцоогууд уламжлалт болон нийгмийн сүлжээнүүдээр ирж болзошгүй. Тийм учраас шүүгчид энэ асуудлын тухайд бол нэлээд болгоомжтой хандах ёстой. Олон нийтийн мэдээллийн хэрэгслээр одоо бусадтай харилцахдаа
шүүхээр орж байгаа асуудлуудаас бусад асуудлаар харьцах ёстой. Дээрэс нь хэрв одоо нийгмийн сүлжээгээр явагдаж байгаа үйл ажиллагаанууд нь одоо таны одоо нийгмийн сүлжээтэй байгаа тэр идэвхтэй харуулж байгаа тэр үйл ажиллагаанууд чинь одоо шүүгчийн нэр хүндийг ямар нэгэн байдлаар одоо эрсдэлд оруулахгүй байх хэмжээний ийм байх ёстой гэсэн. Энэ баримталж байгаа зарчмууд гэх юм уу энэ ёс зүйн өндөр шаардлага маань хүний эрхийг хамгаалах бас нэгэн төрлийн баталгаа гэдэгтээ та санал нэгдэггүй. Oh, absolutely. Absolutely. I think if you look at our ethical principles, you'll see that the role of the judge to be independent and impartial is a guarantee, really, of equality and the protection of human rights. The judge has to have the courage and the independence to do the right thing, and doing the right thing means the protection of human rights. Манай энэ шүүгчдийн ёс зүйн зарчим гэдэг энэ баримтчийг ингээд харах юм бол ерөөсөө бүхэлдээ л яг энэ хүний эрхийг хамгаалах энэ шүүгчийн ёс зүй гэдэг нь болох дээр одоо шүүгчийн бие даасан хараат бус гэсэн одоо энэ статусыг л маш их одоо тусгасан байдаг. Тэгээд шүүгч бие даасан хараат бус байна гэдэг нь болох дээр ерөнхийдөө хүний эрхийг л хамгаалагч яг зөв шийдвэр гаргадаг яг одоо шудраг байдлаар одоо энэ тохиолыг тайлбарладаг гэсэн. I'm not sure how it is in your constitution because I haven't seen an English version of your constitution. But in ours, in 1982, we adopted a Charter of Rights that is part of the Constitution. So rights to equality, rights to a fair trial before an independent tribunal, right to be informed that that you can retain a lawyer, are all rights that are constitutionally recognized. Монголын үндсэн хуулийн англи хэлбэрээр яасан сайн танилцж чадаагүй болох юм. Гэхдээ Канадын үндсэн хуулийн дээр бол хүний одоо үндсэн эрх чөлөөнд эрхүүд бол байж байгаа. Тэгэхээр өнгөлөгч авах эрх тийм ээ яг шударга шүүхээр одоо шүүдэг эрх гэдэг одоо бусад бүх байдаг үндсэн суурь хүний эрхүүд зарчмууд одоо байж байгаа. In our country, 1982. 1982 оны үндсэн хуулийн дээр. And in our country, we don't have a constitutional court. Every judge is a constitutional court. Тэр манай Канада улсад бол одоо үндсэн хуулийн эцэг гэдэг тийм байгууллага байхгүй. Манай ерөөсөө дээд шүүхэл гэж байдаг. Тэгээд ер нь альва шүүгч бол яг үндсэн хуулийн шүүгч шиг So every judge has that responsibility to to protect constitutional rights, which are, as I said, шүүгч бүр одоо яг үндсэн хуульд заагдсан хүний эрхүүдийг хамгаалах ёстой ийм үүрэгтэй л гэж бодож байна. Таны нэг ярилцлаган дээр 2022 өнгөрсөн жил өгсөн ярилцлаган дээр мэргэжлийн ажлыг гэр бүлийн одоо харилцаа тоослуулж авч мэдвэл маш хэцүү. Тэгээ хоёр дахь үеийн гэр бүлийн заримдаа орхицсон байх тохиолдол байдаг гэдгийгсэн. Энэ талаар та дэлгэрүүлж яриул. Yes. Yes, if I was asked the question a little differently just a few weeks ago in Canada. Somebody said to me, if you could give advice to your younger self when you started practicing law, what would it be? Яг хэдхэн 7 хоногийн өмнө бас надаас яг иймэрхүү асуултыг арай өөрөөр нэг асуусан. Та өөртөө өөрийнхөө залуу наснд ингээд байгаа дөнгөж төгссөн ингээд дөнгөж болж болоод ирж байгаа энэ залууд та зөвлөгөө өгөх тийм боломж гарсан бол та ямар зөвлөгөө өгөх вэ? And I said, learn how to better balance your personal family life and your professional life. It's not, I didn't do it well. Тэгээд би ихэд яг хариулж ирсэн.
Би тэр залууд болохоор нэг л зөвлөгөө өгнө. Чи хувийн гэр бүлийнхаа амьдралыг мэргэжлийнхаа амьдралтайгаа зөв баланслуулж сураарай гэдэг ийм зөвлөгөө өгсөн. Яг бол би яг өнөөдөр өнөөдрөөс харахад бол энийг сайн хийж чадаагүй байна. My wife once described me as a stressed out workaholic. Тэгээд нөгөө архичин гэдэг шиг нөгөө нэг ажилд донтсон шиг те тэгээд нөгөө маш их стресстэй ажилд донтсон нөхрөө гэж намайг манай эхнэр хэлжсэн. And everywhere I got involved as a lawyer, I became all the way up the ladder to the president of the Bar Association, the New Brunswick branch, also president of the Law Society. As a judge, I became president of the Judges Association, and then became Chief Justice. I'm on so many committees that I can't count them anymore. Ер нь бол альч мэргэжлэр ажиллаж исэн би бол дандаа яг тэр тухайн мэргэжлийнхаа дагуу дандаа юм тийм дээд түвшинд хүрч исэн гэж юм да. Өмгөөлөгч явахдаа өмгөөлөгчдийн холбооныхоо одоо бас тэргүүнээр нь ажиллаж исэн. За дараа нь шүүгч усныхаа дараа ч гэсэн одоо шүүгчдийнхаа холбооны бас тэргүүнээр ажиллаж исэн. Олон зөвлөл хороодуудад суудаг. Ер нь баг хичнээн ч хороо зөвлөл яндрын тийм юунд байдгийгаач баг заримдаа мэдхэ байдаг. Don't get me wrong, I don't regret having done all of that. I only regret that I didn't balance it better with the family life. Энэ бүх ажлыг хийдэг байсандаа би хамсаж байгаа юм биш ээ. Гэхдээ би юунд хамсдаг вэ гэхээр гэр бүлтэй жоохон анхаарал бага хандуулсан байна да гэдэгтэй. Танд ер нь одоо маш их завгүй ингээд ажилласан карьер болгон дээр ингээд топ түвшинд ажилласан байна. Танд одоо ер нь чөлөө цаг гэж байхгүй. Байвал та чөлөө цагаа яаж хөнгөлдөг вэ? Та нэг гольф тоглодог байсан гэж ярьсан. Одоо тоглодог уу? I play golf a little bit. I used to play more golf when I was a lawyer than I do as a judge. Би өмгөөлөгч байхдаа надад арай одоо гольф тоглох цаг илүү олцдог байсан. Тэгээ одоо шүүгч болсноос хойш одоо баг л олдохгүй байгаа. Тэгээ тоглохыг хичээв. I like to ski in the winter, but I haven't skied for 3 years. So. Юу цанаар болох дуртай байна да. Өвөл бол хоочоос цанаар болох гэсэн одоо бас их цаггүй болоод. Part of the reason was COVID and сар тагалч болсон. Тэгээд нөгөө энэ цаны баазууд бас хаалттай байсан энэ гэсэн шалтгаан бас байсан. But when I have free time, I usually I'm reading or something. I don't. I should do more sports, but I don't. Цаг зав гарахын бол би ингээд ном уншдаг. Уус нь бол жоохон биеийн хөдөлгөөн бид асфальт хийх хэрэгтэй байгаа юм дээр тэрийг би сайн хийхгүй байгаа. But I like long distance walking. Гэхдээ би их урт зайд бол алхдаг. I was in Montreal a couple of years ago doing an inquiry, and I would walk on the weekends. I would just leave the hotel and walk 22 kilometers out and 22 kilometers back. Нэг удаа Монреаль хэдэн жилийн өмнө бас ингээд нөгөө шүүхийн хэрэгтэй холбоотой судалгаа хийгээд явж ирсэн. Гэхдээ би зочдлуулаасаа гараад нэг талдаа 22 км явдаг, нөгөө талдаа 22 явдаг. With earbuds and an audio book. Тэгээд нөгөө чихээр болох дээр аудио ном сонсоод л яахад. Хөгжим сонсохгүй гэж. Хөгжим сонсохгүй. No books. Ном сонсохгүй. Одоо тэгээд та түнцээ ярианда ковидын тухай ярьлаа. Ковидын цаг хугацаанд талаар. Ковидын цаг хугацаа өнгөрсөн 3 жилийн хугацаанд танаа улсын шүүхийн систем хэрэг өөрчлөлтийг авчирсан бэ? Эсвэл шүүгчдэд. Oh yes, very much. Ашиг хэмжээний өөрчлөлтийг авчирсан. We already had some technology in the courtrooms, but COVID forced us to really adopt and embrace technology as a way of doing things. Цаг тахал болохоос өмнө манай одоо шүүх хурлын танхимууд бас тодорхой хэмжээний технологийн томцолтой байсан л да. Яг цаг тахлын үеэр бол энэ технологийн одоо шилжилтийг бол бид нэр бас болцсон хийх шаардлага үүссэн. And because of COVID, there are things we did back then we'll never do again. We'll do it with technology. Тэгээд ковидоос өмнө бидний одоо хийдэг гэсэн зарим ажил арга дадлал бол цаг тахлын дараагаас одоо бид нэр хизээч тэрийг буцаад хуучин хэлбэр рүү орохгүйгээр нэг үсэн гэж бүр өөрчлөгдсөн. For example, my court sits in the capital city, Fredericton. Манай мужийн одоо шүүх бол яг
тэр аймгийнхаа төвтэй мэдээжийн төвтэй байрладаг. Фредерикton гэдэг хотод. But lawyers can come from different parts of the province. And it used to be they had to come and argue cases in person in court. Now, if they want to come on MS Teams, it's okay. Урд нь бол заавал бичлэн ирж одоо шүүх хуралдаа оролцох хэрэгтэй байсан өнгөлөгч нар гэдэг. Одоо бол заавал тийм шаардлага байхгүй. Захимаар Microsoft Teams гэдэг програм бичтэй. Тэгээ тэрүүгээр ингээд оролцох боломжтой. And there's several other things we do differently because of that. Бас цар тахлаас хоош бол технологийн дэвшлиг ашиглаад бид нар одоо урд нь хийдэг гэсэн зарим ажлыг бол өөр огтөөрөөр технологийн дэвшлиг ашигласан байлаа гэдэг. It used to be a prisoner in jail had to be driven to the courthouse to attend an appeal. Now they can watch the appeal from the jail. Урд нь одоо яг эсвэл хариуцж байгаа хүмүүс заавал одоо бичлэн шүүх тахинд ирээд ингээд хуралдаа суух хэрэгтэй гэдэг гэсэн бол одоо захимаар шүүх хурлын процессыг ажиглаад сууж байгаа байна. Ковидос өмнө нөгөө онлайн court гэдэг яриа зөвхөн small claim disputes дээр баг жижиг үнийн үнэтэй маргаанууд дээр яригддаг байсан бол одоо ингээд дэлхийн нийтээр ямар ч хамаагүй хэрэг дээр яригддаг болоод шууд уулдан захимаар явагддаг болсон байна. Тэгэхээр энэ тохиолдолд алгоритмик үнэлэхдээ та бид яаж үнэлж байна? Хуулийн тодорхой өөрчлөлтөд оруулсан уу? Yes, actually we did amend the laws because in under our criminal code, people had to be present in the courtroom. No longer. That changed. We also are developing dispute resolution systems in the province of British Columbia. They have a dispute resolution tribunal that's all online. Манай хуулиудаа зөвхөн хуулиудаа өөрчлөлт оруулсан. Жишээлбэл эрүүгийн хуулиндаа хуучин одоо бүх орцогчид заавал бичлэн одоо шүүх хуралдаа орцох ёстой байсан бол одоо заавал тийм шаардлага байхгүй болсон. Мөн маргааны маргаан шийдэрлэх тийм маргаан шийдэрлэх тэр шүүх бол онлайн бүрэн захим тийм бас шүүх үйлчилдэг гэсэн. Нотлохын өрд үнэлтэд яадаг болсон юм. Бүх нотлохоороо ингээд бэлтгээд цахимаар шуудангаар илгээгээд тэрийг үнэн бодлыг нь хэрхэн яаж дүгнэдэг байна. Our system is different than yours in that respect because we have an adversarial system where everything has to be proven, but most of the time, adversarial. You always have to authenticate, but generally, sometimes what happens now is the lawyers agree to the authentication of the document, and then it's presented online. Яг нөгөө нотлох баримтыг баталгаажуулах тийм яг өмнө ориг одоо нотлох баримт бүгд гэдгийг баталгаажуулах тийм шаардлага байдаг юм байна л да. Тэгээд тэрийг баталгаажуулж байгаа тэр нотлох дээр онлайнаар байж болно. Тэрс шиг нотлох баримтуудаа бол And if it's really contentious, you would deal with it. Тэгээд хэрэг бас шаардлагатай бол бид нэр яг уламжлалт хуучин аргаараа заавал одоо тэр нөгөө аффиасрын авч тийм Орчин үед одоо ингээд жишээл Канадад бол энэ хурлууд онлайн болсон гэж хэлж байна. Монгол улсын хувьд иргэдийн шүүхэд итгэл бид их ярьдаг болсон. Та талаарч бас сонссон байна. Шүүхэд иргэдийн шүүхэд итгэлийг хэрхэн нэмэгдүүлэх арга замууд байна вэ? Та бүхэнд амжилттай хэрэгжүүлсэн ийм кейс жишээнүүд байна уу? That is so important to increase public confidence. Not only in the judiciary, but in the administration of justice generally, because
public confidence and the rule of law are intertwined. And if your society is going to be stable, you have to have that public confidence. Ер нь одоо данхаас шүүхэд итгэх олны итгэл төдийгүй ер нь энэ хууль зүйн одоо тогтолцоонд хүлэн итгэх итгэлийг олон нийтийн дунд нэгдүүлэх явдал маш их чухал асуудал. But when it's low, it's a gradual. It's not going to change overnight. It's gradual. Тэгээ энэ итгэлийг нэмэгдүүлэх энэ процесс бол нэлээд удаан процесс одоо ганц хоногийн дотор болчтой гэдэг шээ. And your country has started doing the right things. With your law on courts in 2021, it incorporated ethical obligations right in the law. Одоо танаа улсын тухайд бол бас тодорхой алхмуудыг хийгээд эхэлсэн байна. 2021 оны шүүхийн тухай хууль дээр бол яг шүүгчийн ёсцын асуудлуудыг бол хуулийнхаа текстэнд бүр оруулаад ингээд баталсан байна. It created a brand new discipline committee. Үүнтэй холбоотойгоор бас одоо энэ сахилгын хороо гэсэн юм бүтцтэй болсон байна. A new discipline process. Энэ сахилгын одоо зөрчлийн асуудлуудыг бол авч хэлцдэг юм тодорхой журмтай болсон байна. We've been working with the discipline committee since October, when some representatives came to Canada, and now January, and now again working with them today, my colleague. Бид өнгөрсөн оны 10 сараас эхлээд Монголд үүсгэн байгуулагдсан одоо сахилгын шүүхийн сахилгын хороотой хамтарч ажиллаж байгаа төсөл дээрээ тэгээд зарим төлөөлөгчид Канадад ирж бас нөхцөл байдлаа танилцсан. Бид өнгөрсөн 1 сарын сүүлээр Монголд ирж ажилласан нэг 7 хоногт одоо дахиад ирж байна. And we're encouraging them to be transparent and to have media relations so that the public can actually see the type of work that they do. Шүүхийн ил дод байдлыг нэмэгдүүлэх тал дээр бол бид нэр бас онцгой ач холбогдолтой өгч зөвлөгөөгөө өгж байгаа. Тэгээд шүүхүүд бол олон нийтэд харилцах одоо юм албан тушаалттай байх ёстой. Тэгээд шүүхээс гарч байгаа шийдвэрүүдийг олон нийтэд танилцуулдаг ийм одоо тодорхой механизм байх ёстой гэдэг. You all have a very important role to play. Тэгээд та бүхэн бүгдөө маш их чухал үр дүн гүйцэтгэх ёстой. To boost public confidence. Олон нийтийн итгэлийг нэмэгдүүлэхэд та болгон хүн болгон гар бүрнээ хичээх. Lawyers don't do the system a favor if they improperly criticize, or if they criticize only because they lost a case even though it was a fair loss. Өнгөдөгчд бол ингээд дандаа л одоо шүүхээ буруутгаал дандаа ингээд шүүмжлээд авах нь бол юмыг өөрчлөхгүй тий. Одоо жишээлбэл нэг маргааныг ингээд өөрөө авч чадахгүй тэрэн дээр ингээд ялагдчихлаа гэж бодъё тий. Тэрнээсээ болоод одоо ингээд шүүх бүх тогтолцоогоо шүүмжлээд байна гэдэг чинь бол бас зүйтэй зүйл биш. If you lose a case and you're not happy, take it to the Court of Appeal. Та ялагдсан байж олон гэх юм бол та давах шатныхаа шүүхээр бас эргээд хандж болно шүү дээ. But don't attack the judge unless you have evidence. Яг үнэхээр бодит нотлох баримт байхгүй бол та одоо ингээд хэрэгтээр ингээд юу алдчих юм гэдэг одоо ялагдчих юм бол тэр ялагдчихлаа гэдэг шүүгчд буруу өгөх нь бас буруу. And I mean evidence of corruption. And if you have that evidence, you take it to the discipline committee. Гэтэл ахвал авилгатай холбоотой ямар нэгэн одоо нотлох баримт танд байгаа бол шүүх одоо шударга бас байлаа гэсэн одоо тийм нотлох баримт агуул та нар тэрийг зохих байгууллагад нь хандаж энийг авч хэлцэх хэрэгтэй. Because there are bad actors in everything, and as I said to you earlier, the public likes to see bad news, and it doesn't always get good news. So don't give it bad news if it's not justified. Альва ажил мэргэжил бол мэдээж муу хүмүүс бас чиг сэтгэлдээ алдаа мадаа гаргадаг хүмүүс байдаг л да тийм. Тэгэхээр олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол яг энэ буруутай үйлдэлүүдийг маш их дүгнэлж бичдэг. Тэгээд тэрнээс болоод олон нийт болохоор ингээд яг шүүгчдийн талаар, энэ мэргэжлийн талаар ерөнхийд нь бас нэлээд буруу ойлголт авч байгаа. За таны ингээд шүүгчээр ажиллаж байх хугацаанд одоо ч гэсэн таны өөрийн дотоод идэх хэмжээл гаргаж байгаа шийдвэртэй чинь зөрчилдөх үе байх уу?
I got the same question at the law school today. Өнөөдөр нөгөө мөсийн хуулийн сургууль дээр оюутнуудтай уулзахад бас яг ийм асуулт надад асуусан. We are all a product of who we are, of our upbringing, our religion, our beliefs that that are formed at a very young age. Хичнээн шүүгч гэсэн бид нар бүгд л одоо хүн шүү дээ тий. Хүн тэгээд бид нар өөрсдийн гэсэн одоо үүсэл гарлаа, шашин шүтдэг за тэгээд багаас одоо өсөж хүмүүжсэн орчин ингээд суурь хүмүүжлгээд олон юмнууд бид нар бүгдээрээ өөр хүмүүс. So we all bring to our work our background. We all go to work with our background. We can't divorce it. It's who we are. Тэгэхээр хүн гэдэг энэ хүн чанараа бол хүн болгон өөрийнхөө хадгалаад явж байгаа. Яг тэр хүн чанараараа тэр ажил мэргэжлээ хийгээд гүйцэтгэл явж байгаа. Шүүхийн танин руу орохдоо би өөр хүн болоод орч чадахгүй би яг ямар хүн бисэн тэрүүгээрээ л байж байгаа. And the importance though is to know that you have that background and to know that you're supposed to park it at the street before you go into the courtroom. Тэгээд таны одоо энэ итгэл үнэмшил бол яг өөрт чинь ингээд бат бөх ингээд суулчихсан байж байгаа шүү дээ. Тэрийг та ингээд машина парклж байгаа юм шиг тэнцээ парклаад үлдээх боломжгүй. Тэрийг та бариад л одоо үрээд л одоо шүүх болтой. The oath of office of the judge in Canada is very, very short. It's I swear or I affirm that I will do justice according to law. Шүүгчийн тангараг өргөдөг манай Канадын шүүгч болгон. Тэгээд тэр тангарагын үг бол маш товчхон гэнэ ганцхан өгүүлбэрээс бүрддэг. Би яг хуулийн дагуу шударга ажиллана, шударга эсийг одоо би тогтооно гэсэн тийм л амлалт үүрэг. And nowhere in that oath does it say that I will impose my values on anyone. Гэхдээ энэ тангарагын үгэнд болохоор би өөрийнхөө хувь хүний одоо тэр үнцийн одоо тэр итгэл үнэмшлээ би үүнд одоо бас багтаана гэсэн тийм үгсэг байхгүй. Now there are some judges who have such firm belief that they feel they can't honestly hear certain types of cases because of their religious belief, and they have to tell their Chief Justice, don't assign me to a case like that. The best example is somebody who is a very strict practicing Roman Catholic would not hear an abortion case. Одоо манай шүүхийн практикт бол бас энэ тохиолдол гардаг та шашин шүтлэгээс болоод тий одоо зарим төрлийн хэрэгт одоо би шүүгчээр ажилламааргүй байна. Намайг одоо энэ хэрэгт бити шүүгчээр томдооч гэсэн хүсэлтийг одоо бити шүүгчтэй тавьж барьж орж ирдэг. Зарим тохиолдолд одоо яг энэ католик аюу тийм нэгэн шүтлэгтэй тийм шүтлэгтэй тийм шүүгчд бол яг нэг абортын талаар ч юм уу тиймэрхүү хэрэгүүдийг шүүх юунд бити намайг томдооч гэсэн хүсэлтүүд гаргадаг. But it's because that individual thinks that he or she could not do the right thing. It does not mean that anybody who's Catholic could not hear an abortion case. За яг тухайн шүүгч одоо өөрөө ингэж өөрийнхөө хүсэлтээр тийм өргөдөл гаргасан байж болно тийм. Тэгээд тэрэн дээр одоо заавал ийм хэрэгтээр энэ шүүгчийг заавал томилоход байхгүй л тийм. Гэхдээ бас католик шашин шүтлэгтэй олон бас өөр хүмүүс байгаа. Гэхдээ тэр хүмүүс ч гэсэн хичнээн тийм шүтлэгтэй ч гэсэн одоо ийм хэрэгийг одоо шүглэл ажиллаж идэг тийм хүмүүс ч шүүгч нар ч гэсэн. Үүний хувьд ялангуяа Англи, Канадад шинэхэн хуульч болоод өмгөөлөгч хуулийн фирмд ажиллах эсвэл прокурор болоод ихний ажил дээр гарах эсвэл шүүгч болоод ихний ажил дээр гарахад тийм нэг 7 илүү 14 хоногийн зааварчлаа сургалт авдаг тухайн мэрэгчлэлтэнд хэн нэг үнтэй хэрхэн яаж харилцах вэ? Одоо хөгжлийн бэрхшээлтэй үнтэй хэрхэн харилцах вэ? Одоо өнгөт арьсантай хэрхэн харилцах вэ? Боловсрол баг үнтэй хэрхэн харилцах вэ гэдэг ийм зааварчлага ордог. Энэ нь яагаад гэдэг вэ? Бүгдэнд нь ижлэг ордог тийм. Well, that's a very good question because it's a fairly new concept. In Canada, we recognize the training school there that's called the
National Judicial Institute that trains judges. It used to do two things, teach the law and teach the skills of a judge. Манайд шүүгчдийн дахин сургалтын институт байдаг. Тэгээд тэрэн дээр болохоор шүүгч мэргэжлийн хүмүүсийг одоо яг мэргэжлийн сургалтыг өгөх. Тэгээд тэрэн дээр бол хоёр төрлийн сургалт явуулдаг. Нэг нь болохоор тэр хуультайгаа холбоотой сургалтууд явуулна. Нөгөөх нь болохоор тэр ур чадваруудыг төлөв ур чадваруудыг эзэмшүүлдэг. And we realized many years ago, or a few years ago, that while we teach what and how, we don't teach to who. And that's social context. Тэгээд бид нар бас нэг урд нь нэг автаа гаргадаг гэснийгаа өөртөө ойлгож өгдөг шүүс. Нэг нь юу вэ гэхээр тэнд юу вэ гэхээр бид нар юг яаж хийх вэ гэдгийг заагаад байснаас биш хинд хэрхэн яаж заах вэ гэдгийг нэг заах байсан. So we integrated social context training in our school, and now every course has a component of social context. Тэгээд нийгмийн контекст гэсэн одоо тийм хичээлийг одоо бид нэр шинээр зүйлээд тэгээд одоо тэрийг хүн болгон зааж байгаа. Because it's very important if we're going to talk for public confidence that all of the public, not just the white people like us in Canada that feel that they have a good justice system, but it doesn't matter how they look, it doesn't matter their sexual orientation, it doesn't matter whether they're indigenous or not. They all have to feel that they're understood, that the judge who's going to decide their case understands the world in which they live. Энэ хичээлийг яагаад оруулсан бэ гэхээр одоо бол ерөнхийдөө бүх хүмүүс одоо цагаан арьстай байна уу, өөр өнгийн арьстай байна уу, эсвэл уугуул иргэн үү, эсвэл одоо энэ цагаан Европ гаралтай хүмүүс байна уу те бүгдөө л боловсролоос үе шалтгаалan дэлхийн одоо баримжаагаас үе шалтгаалan бүх хүмүүсээс яг өөрийгөө одоо ингэж шүүхийн тогтолцоог зөв ойлгуулад өөрийнхөө эрх ашигыг зөв хамгаалж болж байна гэдэгт өөрөө итгэлтэй байх хэрэгтэй. Энэ л одоо нөгөө олон нийтийн шүүхэд итгэлийг одоо бас нэг чухал хэсэг юм. And I think we're better judges as a result of it. Тэгээд үр дүнд энэ сургалт одоо явагдах усноос хойш бидний шүүгч байх одоо тэр мэргэжлээ илүү үнэн зөв одоо сайн гүйцэтгэж байгаа хаа гэж байна. Тэр үр дүнд сайн байна. За одоо манай оролцогчдоос асуулт тань зүгээр одоо би эхнээсээ асуулт. За. Тэгэхээр бид нар яг өөрсдөө өөрсдийнхөө маш их хариуцлага авдаг аюул тавтай юм шиг байна. Гэхдээ нэгээс одоо бас хөдөлгөөч болоо хөрөлтөнд төлөвлөлийн байгууллагын хаалттай зүйлээс бол нэлээд хариуцлагатай байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо Канадын одоо шүүгч нарын хилээсэн харагдах зүйлийн байсан юм ямар байдаг вэ? Жишээлбэл зүгээр мөрийн цагийн хуваар ямар байдаг вэ? Юу болчихсон юу Oh, I don't know. Well, I guess I do. One of the components of judicial independence is financial stability. Шүүхийн бие даасан байдлын нэг чухал одоо фактор хүчин зүйл нь бол санхүүгийн одоо гарах асуудалтай бие даасан. And judges have to be well paid. First of all, the job is not easy. But secondly, if the judge is not well paid, then the judge may be tempted to get money somewhere else. Хоёр шалтгааны улмаас шүүгчийн цалин өндөр байх ёстой. Нэгдүгээрт энэ бол хийх тийм амар ажил биш, хүнд ажил. Хоёрдугаарт хэрэг цалин одоо төвшөнд байж чадахгүй байх юм бол нөгөө шүүгч чинь өөр их сурвалжаас бас өөр аргаар мөнгө болохыг бас хэлсэн шүү. So in our country, there is an independent commission that every 4 years decides the salaries of judges.
Тэгэхээр манайх 2 жил тутам одоо шүүгчдийн цалин тогтоосон тийм бие даасан гараад бус хороо байдаг. And the judges say we should get that, and the government say no, you should get that, and somewhere in the middle. Тэгээд шүүгч нар болохоор бид ийм цалин авах хэрэгтэй гэж хэлдэг. Засгийн газар болох дээр үгүй танарт ийм цалин өгнө гэдэг. Тэгээд тэр хоёрын нэг дунд тавьсан шүүгчийн цалин уусаад татдаг. And that's a constitutional requirement for us. Энэ бол үндсэн хуулиараа удаастай гэдэг юм шиг. I also believe that lawyers and prosecutors should be well paid. Өгүүлэгчид прокурорч гэсэн бас үнэт цалинтай авах хэрэгтэй гэж би боддог. I don't know how it works here for in our case with prosecutors, they are unionized. Прокуроруудын тухайд бол Канадын прокурорууд бол өөрсдийн үйлчлэлийн эрхлэлтэй. So they do collective bargaining with government. Тэгээд засгийн газартаа одоо хамтын хэлцээрд ороод тэгээд юу баг цалин гаргадаг. And we have even had some situations of prosecutors going on strike, but it's been very short time. Нэг удаа манай прокурорууд бүр бас жагсаал гарч ирсэн. Гэтэ богинохон цагаар нэг юм жагсаж эсэргүүцэл хийжсэн байдаг. Because in our country, the government can order people back to work with legislation. Яг тэр жагсаад удаагүй гэхээр нөгөө манай улс засгийн газраас бол хүмүүсийг ингэж ажиллаа хий гэдэг шаардлагыг хууль ёсны дагуу тийм шаардлага тавьдаг. But basically that's how we protect the financial well-being of those players. Тэр нөгөө эдийн засгийн санхүүгийн байдлыг нь яаж бид хамгаалдаг гэдэг юм. Ерөнхийдөө хөтөлбөрийн үстэй доор хэмжээтэй харьцуулж, хөтөлбөрөөс доор хэмжээтэй харьцуулж одоо хэдэн хувийн манаас өөр юм чинь гэж явахгүй хөө. Манайхад хөтөлбөрийн доор хэмжээ. Oh, I can't tell you that because I don't know what the minimum wage is these days. We are very well paid. Judges are very well paid. Бидний доод хэмжээний доор гэж би одоо сайн мэдэхгүй байна. Гэтэ манай шүүгчид бол маш өндөр сайн цалинтай, их сайн цалинтай гэдэг. Одоо Өсвөрчнөр одоо ингэж хуулийн дагуулсыг тухайн хэмжээнд одоо өсвөрийн өнцгөөс шүүгчид тайлбар одоо асуулт хийхдээ. Энэ тохиолдолд одоо та өнгөрчтэй холбоо, шүүгчтэй холбоо ингээд ажиллажсэн энэ тохиолдолд ямар арга хэмжээ авсан бэ? Шийдвэр гаргах уу, ямар арга хэмжээ? Okay, here's there was a case that was decided just within the last year of the government. It was decided against the government, and the premier in my province said, "I don't agree with the court's decision, but I respect the court's decision, and I will implement the court's decision." And that's as harsh a criticism as we get in our country. Politicians in our country respect the courts, and they do not unfairly criticize us. Улсчид Канадын улсчид бол одоо шүүхээ маш их хөндлөдөг, шүүгчдийгээ бас их хөндлөдөг. Тэгээд тийм ч учраас ер нь шүүхээ бол шүүмжлэх нь бараг л байхгүй. Тэгээд яг нодон жилийн тийм кейс болж ирсэн байна л да. Тэгээд Well, the premier, the prime minister of our одоо яг нэг Канадын New Brunswick ер нь Канадын хуулиараа болохоор давзаалсны шүүхийн ерөнхий шүүгч нь тухайн одоо Англитай одоо New Brunswick гэдэг мужийн хэмжээний одоо манайхаар бол хэмжээний аах гэдэг юм. Тийм шийдвэр шүүхээс гарах тохиолдолд заавал нөгөө юуны засаг даргатаа манайхаар засаг даргатаа нөгөө сая прэшнтэй хэлжсэн. Тэрнтэйгээ зөвлөдөг шаардлага байдаг. Тэгээ зөвлөлтөд шийдвэр гаргадаг. Яг тэгэхээр тэрийг шүүхээс гаргасан шийдвэрийг нь болохоор засагааны нэгжийн даргын хувьд нөгөө агийг болоод баталгаажуулаад цааш явуулдаг. Ийм онцлог авчирсан. Тэгж хандж байгаа. Манайд бол тийм ойлголт байхгүй учраас бид нь жоо сонин сонсогдож магадгүй. We are
we are not like Donald Trump. Donald Trump шиг биш. За дараагийн асуулт сая эндээс байсан. Өнгөрсөн жил шийдсэн гэдэг нь засгийн газрын шүүмжсэн засгийн газрын эсрэг шийдвэр гарсан тэргээр нь бид нэг маш их хэрэгцээ би энэ саналтай нийлэхгүй. Гэхдээ би шийдвэр шийдвэрийг хөндлөж одоо Канадын засгийн газрын хүн шүүх засаг шүүмжиж байгаа хамгийн одоо extreme case нь одоо энэ хүн янзаар байдаг. Энэ нэг бол манайх шээ. Тэгээд хөгжлийн ялгаа байна. Түмэд гараад байна. Тэгээд дараа тань байна. Стол хэмжээ, хөдөл хэмжээ ялгаа гэж байна уу? Ирэмбэл гэж байна. Тэгвэл хөдөл хэмжээ зөрчилдөх юм бол мэдээлэмээр давтан орхон бол хүмүүс байдал орхон бол өсөө гарч идэх ёстой, хөдөл гарч идэх ёстой. Яг саяны хэлсэн засгийн дараагийн асуулт юм шиг санагдлаа даа. Тэгэхээр хөдөл хэмжээ хэмжээ ялгаатай юу гэж бодож байна? Энэ ирэмбэл болохгүй. Тэгвэл хурдмал байдалд орвол дилемма үүсэх юм бол хүлээ авах юм уу гэж өсөөгөө авах юм. Ийгвэр гэнэ. За хоёрдугаар нь юу нь ястуу хурцж болдгийм үү? Яг одоо манай нийгэмд энэ бол маргаантай асуудал байгаа. Яг өдрийн албагийн ястуу хуулийг одоо парламентаар авах хэлбэр үүсгэж байж байна. Тэр ерөн төрийн албагийн ер нь хуулийг хуульчийн ястуу ер нь ястуу ингэж хурцж болдгийм үү? Үнэлж болдгийм үү? Тэгвэл шудраг байлаа, шудраг байх ёстой гэдэг одоо яг шудраг байлыг үсгэн гэдэг юм бэ? Энэ бүх асуудлыг нэг өрнөж байгаа. Тэр энийг ингэж бодож болох уу? За гуравдугаар нь та түрүү яриандаа хэлсэн юм ээ. Бид өмнө нь бол юу яаж хийх тухайг заадаг байжээ. Одоо бол хинт зориулж хийх байгаа талаар заах нь их чухал байжээ гэж одоо ингэ бодож байна. Тэр талаар хичээл авч байгаа гэж. Тэр хичээлийн агуулга онлайн дээр нээлттэй байдаг уу? Тэрийг одоо бид үзчихсэн. За. Ингээд баярлалаа. Хинт гэдгийг яачлаад юусэн юм бэ? Тэр хичээлийн агуулга одны дээр сошиал бий байдаг уу? Мессеж боломж өгч юм болов уу? Well, there's a lot there to try to decipher because I'm not sure I got everything. Rule of law versus ethical principles. Our country, like yours, is a country founded on the rule of law. And until the law is declared unconstitutional or struck down, the law must be applied, or else you don't live in a country that's founded on the rule of law. Хэрэг одоо хууль нь байгаа одоо зүйл заалт нь үндсэн хуультайгаа зөрчилдсөн тийм одоо зүйл заалт байх юм бол үндсэн хуультай энэ зөрчилдсөн байна гэдэг апээс шийдвэр гарч ижил одоо тэр зүйл заалтыг мөндөхгүй байж болно. Хэрэг үндсэн хуультай зөрчилдөх байна гэдэг шийдвэр гараагүй байгаа тохиолдолд тэр байгаа хуулиас байгаа гаргал мөндөх ёстой. And the question is very theoretical because it's very hard to conceive when there's a conflict between the law and ethics, because ethics is to apply the law. That's the main focus of an ethical system. Ястүйтэй тогтолцоо гэдэг нь одотээр юм. Ястүйтэй байдлаар л одоо хуулиа хэрэгжүүлнэ гэсэн л үг штэ гэнэ. Тэгээд хуулиа хэрэгжүүлэхдээ л одоо ястүйтэй байна шүү гэсэн л тийм үг болохоос биш. Одоо тэр хуультай адилхан тэнцүү тийм одоо ёс зүйн дүрм гэсэн зүйл бол байхгүй. Ёс зүйтэйгээр байгаа энэ хуулиа батлагдсан байгаа хуулиас одоо мөрднө гэсэн үг юм байна. And that doesn't mean that a lawyer can't challenge the law. In fact, it's the job of a lawyer, when appropriate, to challenge the law.
Хуульчийн бол ерөнхийдөө одоо хууль нэг л бичигдсэн юм чи энийг заавал өгдөггүй мөрдөн гэсэн үгээс биш л те. Энэ болохгүй байна. Энэ хуулийн энэ зүйл заавал бол одоо ингээд энэ дээр бол өөрчлөлт авах шаардлагатай байна гэсэн асуудлыг бол хуульчийн бол гаргаж ирэх ёстой. I'll give you a good example, a concrete example. Би нэг тодорхой жишээ дээр байна. During COVID, we had a lot of restrictions in our country. COVID үеэр нэлээд олон зүйлийн хязгаарлалтууд байсан. And one of them was there could not be assemblies of more than X number of people, let's say 25. Нэг хэдэн хүнээс илүү олон хүн нэг дор нэг газар цугларч болохгүй гэсэн нэг тийм хязгаарлалт тавьсан байсан. 25 хүн ч гэх юм уу тийм. In the early days. And there was a church that used to assemble hundreds of people in the church. And they said freedom of religion. We have a constitutional right of freedom of religion. Тэгээд үндсэн хуулиараа бид нар одоо шашин шүтлэгийн хичээлөөгөө одоо бид нар илгэх ёстой гэсэн. They got charged in court. There was a proceeding against them for breaching the law. Тэгээд тэр хүмүүсийг болгоно одоо тэр засгийн газраас тавьсан тэр сүмийг одоо шүүхэд дуудсан яг тэгвэл та нар одоо But they hadn't followed the law and they had not tried to get the law declared invalid. So they were guilty. Тэгтэл одоо тэр хуулийг энэ бол өмнөсөн хуультай зөрчилж гэсэн тийм гомдол гаргаагүй тэр шүү сүмийнхэн. Тэгээд тэр зүйл заалт одоо нөгөө хууль ёсны тийм шаардлага байсан учраас бид нар бол яг харахгүй хууль зөрчилсөн үйлдэл бол. Because unless they challenge the constitutionality of the law and get it struck down, they have to follow the law. Тэгээд түрүү хэлсэнчлэн нөгөө үндсэн хуультай зөрчилж байна гэдэг яг апаа шийдвэр гараагүй тохиолдолд хуулийг байгаагаар нь мөрдөх ёстой гэдэгтэй зарчмаараа одоо тухайн тэр сүмийг бол хууль зөрчсөн байна гэсэн тийм зүйл гарсан. Энэ хууль ковидын хууль үндсэн хуулийг зөрчиж ингэж хэрэг гаргаж ирэх үндсэн хуулийг шүүхээр шийдвэрлсэн байсан бол тэр шийдвэрлэлтэй байж байгаа шийдвэрийг синхронизж хийх гэсэн үг учраас тэдний хэрэг татсан юм байна. Шүү. Oh yes, the content. The content of the training. Our training, our judicial training, is not made public. We don't disclose what we learn because we don't want people to come back and start throwing our judicial education at us as arguments. So it's training by judges for judges, and it remains like that. Now we will share sometimes with other judicial institutions like the training school here. I'm going to deliver sometime this week the agendas for our new judges programs. We'll share it with them, but we don't share it otherwise. Бусад шүүгчтэй одоо заадаг хичээлийн агуулга учраас эргээд олон нийт ингээд та нар тийм багсаа та нар тийм заалуудыг ээжэж идэх гэсэн юмнууд ярилцсан. Тэгэхээр яг хуулийн сургуулиудад бол бас энэ мэдээлэл өгч юм уу бусдад бас болц тийм юмнууд гаргах. But in general terms, if you go on the website of the NJI, National Judicial Institute, you will find the general. They will put out, generally speaking, what is taught to judges. National Judicial Institute гэдэг тэр хаягаар авах юм бол ерөнхийдөө мэдээлэл болоо ямар төрлийн агуулгыг шүүгчид суралт олгож авах юм бэ гэдэг талаар олж байна. It's nji-inn.com. Дундуур зураас INM тэгээд.com. За дараагийн асуулт тань.
За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За би нэг одоо энэ сэдвтэй холбоотойгоор хуульчийн нэр хүнд ёс зүй ба орчин цагийн сорилтууд гэсэн одоо энэ ярилцлагын хүрээнд нэг ганцхан асуултыг асууя гэж бодож байна. За олон улсын хуульчдын дунд за олон улсын хэмжээнд хуульчийн ёс зүйн гэдэг 3 тойргийн онол гэдэг Чехийн эрдэмтний зохиосон ийм онол байгаад байдаг. Тийм. Нийгмийн үнэт зүйл болон ёс зүй гэдэг. За тэгээд хувь хүний үнэт зүйл болон ёс зүй. За нөгөөх нь болохоор мэргэжлийн үнэт зүйл ба ёс зүй гэдэг. За Канада улсын хувьд та бол өмгөөлөгчөөр ажиллаж байсан юм байна. Одоо бас давтаалт шатны одоо ерөнхий шүүгчээр ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр нөгөө Канада улсын хувьд Канадын хуульчид энэхүү одоо 3 тойргийг хэрхэн одоо яаж хангаж ажилладаг. Хэрвээ одоо энийг одоо сайн хангаж ажиллахын тулд ямар тийм нөхцөл шаардлагууд хэрэгтэй байдаг вэ? Энэ талаар товчхон. Well, you're taking a theoretical, philosophical a concept that's been developed by some academic, and you're asking me to apply that to the Canadian context. I would need to know the theory behind it before I could answer your question. Одоо нэг судлаачийн гаргасан одоо тийм онлын одоо концепцийг тийм ээ одоо яг Канадын систем дээр ингээд тавиад бидний өнцгөөс ингээд хариулт хэлээч гэсэн тийм юу асуулт асууж ирэл та. Тэгэхээр би энэ онлыг өөрөө сайн судлаагүй, сайн мэдэхгүй байгаа болохоор яг эндээ танд ингээд бодит хариу өгөхөд бас өндөрлөлтэй байна. За хатнэгч байгаа тийм. Good afternoon, sir. Thank you for giving us a talk. I have a two-part question for you. So the first question is, in your opinion, in current Mongolian society, what is the one law that needs to be most implemented or forced into implement? Well, or in any other country, what is the one law that if you could bring it into a force? What is the one law that needs to be adopted and implemented in any country? Well, if it's a Mongolian example, that would be great. But in well, any I don't. First of all, I don't have an example of Mongolia, but I'm not sure that I would answer it, even if I did, because I mean, it's not my place as a Canadian judge to come here and tell Mongolians what to do and how to govern themselves. Mm-hmm. I will say this, that I think if there's any law that's overarching in any modern civilized society, is the protection of human rights and equality law, no discrimination against anybody. I think that's a constitutional value. It's recognized by the United Nations, and you know, people have to have individual rights. And in countries where there's a lot of oppression, the very first thing that happens, you know, when tyrants get into office, is they suspend human rights, and so I'll answer it that way, I guess. Thank you. And Second асуултыг ч авч хэрэгтэй. Хичээсээ юу Монголд одоо яг ямар хуулийг л одоо хэрэгжүүлэх ёстой гэж та үзэж байна гэдэг Хууль хэрэгжүүлэхэд хамгийн тийм чинь би ингээ Канадаас ирчээд монголчууд та нар ингэх ёстой гэж би заах хүн бишээ би юу гэх ёсгүй. Гэхдээ альва одоо арчилсан нийгэмд бол ерөнхийдөө үндсэн хуулиндаа ихэнх одоо хүний ирэх үндсэн төсвөр асуудлуудыг тогтоожсон байдаг. Зарим улс орнд харамсалтай бас одоо ийм дарангуулагч нар одоо эрхийг гартаа авчаад бас хүний эрхийг одоо охироогоод ингээд ийм хөө хязгаарлалтуудыг тогтоогоод бид байдаг. Тийм болохоор ер нь нийтлэг байдлаар ерөнхийдөө үндсэн хуульд нэгдсэн улсын байгууллагын хэлширсэн тийм суурь зарчмуудыг л биелүүлсэн байх нөхцөлтэй гэж би хэлэх байна. And the last question is more of a question for me. I'm kind of a bookworm. So in your career, when you ethically or when you have a challenge or when you're discouraged, is there any book that
encouraged you, or would you recommend any books for the younger generation to read? Not a book that has been of any great inspiration to me, but there's a really nice little book by Lord Bingham of England. He was one of the members of the House of Lords back, a long time ago now, I guess. And he wrote a little book. It's not very thick. It's called Rule of Law. And I think that that is of some inspiration to me. I'm a huge believer in the rule of law and the importance of the big picture stuff. You know, everybody does their little job and doing their own thing, but there is a big picture. And I think we all have a role to play. Lawyers, judges, you know, even the media have a role to play to make sure that the public is aware of what's going on. If the system is corrupt, it needs to be denounced, and it needs to be denounced loudly and quickly, because at the end of the day, I'm a strong believer that social stability can't exist without the rule of law. So you can order it from some of the publishing books. Just Google it, Lord Bingham, Rule of Law. It's a nice little easy read. You can read it up in a few hours. Thank you, sir. Ямар номыг одоо толгой уншдаг та санал болгох вэ гэсэн асуулт асууж байна. Тэгээд яг нэг тодорхой ном гэхээс илүү жижигхэн тийм тохиомл зүйл юм л да. Энэ Английн нөгөө лордуудын танхимын гишүүн байдаг. What's the name of the Bingham гэдэг энэ лорд энэ тайд юу гэдэг вэ? Лорд гишүүн. Тийм хэрний бичсэн ном гэдэг дээр ясууд эрэхтэй. There is a citation by one famous lawyer here. Respect for law is an art of governing and a method of ensuring people's tranquility, well-being. Yeah. So he probably wrote lots of things. In Chimtwai society, we type of in China, the Christian, the good education, the extra justice, the Канадын хуульчтай хүн хууль зөрчих юм бол ямар хариуцлага яригдах вэ? Тэгээ хоёр дахь нь асуулт болохоор Монголын эрүүгийн хууль байдаг. Шүүгч, прокурор, илт хууль ус шийдвэр гаргах юм бол гэмт хэрэг гэж байна. Энэ талаар та өөрөө obviously, if a judge breaks the law in Canada, the judges, like anybody else, will be prosecuted. We have had some judges prosecuted, but it's usually for things like impaired driving. Аливаа хүний нэгэн адил хэрэг одоо хууль зөрчилд бол шүүгчч бай, шүүгч бишч бай одоо хуулийн өмнө хариуцлага хүлээх ёстой. Манай зарим шүүгчд бас одоо хуулийн өмнө иймэрхүү хариуцлага зөрчлийн улмаас бас хүлээж идэг. Тэр нь дийлэнх тохиолдолд одоо согтуугаар ч юм уу машин жолоодсон тиймэрхүү тохиолдлуудаар ингээд зөрчил гаргасан бол тэрний төлөө хариуцлага. We have discipline committees that deal with misconduct, but in our country, a judge making the wrong decision is not misconduct, it's an appeal. Манай улсад болохоор бас яг нэг шүүгчдийн нөгөө сэхлийн хороо гэж зүйлүүд байдаг. Тэрэн дээр одоо яг ёсны доголдол гаргасан тийм шүүгч яхах бол тэр хүний асуудлыг бол тэр хороогоор хэлцдэг. Шүүгч одоо буруу шийдвэр гаргасан бол дараагийн давх шатны одоо шүүхээрээ тэр шийдвэрийг нь бас эргэн хардаг. Тэрнээс биш тийм ялын шатны шүүхэр. Усаар бол тэр буруу шийдвэр гаргалаа гэд одоо ёсны хороонд ч юм уу гэж хэлцдэг. But if a judge took a bribe, for example, the judge would be prosecuted. But it's never happened. Шүүгч хахуул авсан бол мэдээж тэр одоо хууль зөрчсөн. Тэгээд тэрнийхээ дагуу өөрөө юу санкц авах хэрэгтэй. Гэхдээ тийм тохиолдол гарч байна. Since our confederation, there has never been a judge
a federal judge removed from office. For president or for anything. Ер нь холбооны ус штэ тийм Канад ч тэгэхээр нөгөө холбооны шүүх үүснээс хойш бол ерөөсөө ямар ч холбооны төвшний шүүгч бол одоо шүүгчийн ажлаасаа халагдчихсан тийм тохиолдол байгаагүй. There have been, I think, 8 who have been recommended to be removed from office, and they immediately resigned. 8 шүүгчийн асуудлаар бол одоо эдгээр хүмүүсийг нэг шүүгчийн ажлаас нь одоо сүүлсэх тийм зөвлөмж гаргаж байна гэдэг зөвхөн байгаас нь гаргаж ирсэн. Тэр тохиолдолд 8 шүүгч маань бүгд өөрсдөө сайн дурынхаа хөрөлөөрөө одоо хасагдчихсан тийм. Because our judicial council can only recommend removal, and it's the parliament that has to remove, and they resign before it goes to parliament. Манай шүүхийн зөвлөлд бол ийм зөвлөмж гаргадаг, тэгээд ийм шийдвэр гаргаад парламентаар авсан юм байна гэж байна. Тийм. Хэрэг одоо нөгөө Хуульчийн нөгөө сайн дураараа өөрчлөж гарчиж штэ тий. Хэрэг тэгж гараагүй байсан бол парламентаар орох юм байна. Парламентаар орохоос өмнө нөгөө 8 шүүгч маань өөрсдөө сайн дурынхаа өгдлөө гаргаад гарсан байна. Тэрээс шинэ хүнийг ажлаас нь хасъя гэсэн зөвлөмжийг бол гаргацгаад тэгээд парламент. За та өөр асуулт байна уу? Цагийн video. Hello everyone, my name is Anandra. I work at Mongolian Bar Station, and I'd like to ask for your advice or motivation to young lawyers. And when I was a student in university, I sincerely wanted to be a judge, but now I am really afraid of this dream because this path is so hard and it requires to sacrifice your other time or other life plan. And me as a young woman, I really want to study abroad and get my master's degree, and I want to work in other variety of law fields. But this path, it requires work experience at court, and the court, it works really hard and it overworks. And now I'm stuck between if I want to overwork and become a judge, or I want to work flexible and live in my best life. And are you happy to become a judge, and are you living your best life? I'm really afraid of this path. And please give us an advice and solution. Ингээд энэ залуу хүмүүсийн хувьд би болохоор шүүгчлагийн хүсдэг байсан. Тэгээд одоо ингээд харахаар Монголын хувьд ингээд шүүхийн байгууллага нэгдүгээр цалин багтай, хоёрдугаар нөгөө маш их ачаалттай ажилладаг. Тэгээд би шүүхэд алгыг хийж байхдаа ингээд үнэхээр энэ мэрэгжил туртай хэрнээ үнэхээр ингээд бүр ингээд зүрх өгчээсэн байхгүй. Тэгээд одоо ингээд шүүгч болъё гэж ажилладаг. Тэгмүүд одоо яг үнэхээр яг энэ амлыг нь асуумаар санагдаад. It's very difficult for me to give advice to one individual without knowing all of the circumstances, like the work hours, the salary, and everything. Everybody has to decide for themselves. Нэг хүнд одоо би ингэ зөвлөгөө өгөхөд надад хэцүү юм л да. Тэгээд бас Монголын одоо шүүгчээр ажиллах одоо тэр нөхцөл орчин ямар байдаг талаар сайн мэдэхгүй байна. Цалин одоо ажлын цаг гэдэг нь ямар байдгийг мэдэхгүй байна. Тэгээд хүн болгоны тохиолдол бас харилцаа айлгүй өөр ингэсэн шинж чанартай шүү дээ. Тийм учраас яг зөвлөгөө өгөх боломжтой. But I will say this. I mean, being a judge for the right reasons and doing the right things is a very personally fulfilling a job. I don't consider myself above anybody. I consider myself equal with everybody, and I work for the people. And if I do a good job for the people, it makes me feel good about myself. Гэхдээ яг шүүгчээр ажиллаад ингээд зөв зүйлийг хийгээд шударга шийдвэр гаргаад ингээд байх явдал бол яг хүний хувьд маш их сэтгэл хангалуун байдаг. Өөртөө одоо их сэтгэл хангалуун байдаг гэж байна. Хийж байгаа ажилдаа тэгээд яг би өөрийгөө хинээс ч илүү гэж үздэг. Би бусад хүнтэй яг л адилхан.
Тэгээ яг би бусад хүнтэй нэгэн ажлыг гинэ. Одоо би яг ингээд шудраг эсэх тогтоогоод яг ингээд шинэ яг зөв зүйлийг сайн зүйлийг би хийж байгаа гэдгийг бодохоор ингээд надад экспириенс сайхан байдаг. And it's unfortunate there are some judges who think they're above the people, but they're not. They work for the people. Хамтдаа зарим шүүгчд өөрсдөө ингээд би бусдаас илүү би мундаг гэдэг бодсон байдаг юм л дээ. Тэгээд тэр бол уул нь тийм биш юм байна. Шүүгч бол яг хүмүүсийн төлөө ажиллаж байгаа, хүмүүст үйлчилж байгаа тийм л ажил юм байна. But you're young, you have lots of time to decide. Тэгээд чи залуу хүн байж байгаа чи тэр гарах маш сайн. За өөр асуулт байх бол ерөнхийдөө ярьсан өндөрлөхөөс өмнө танаас нэг энгийн асуулт асууя. Монгол та 2 дахь удаа ирсэн байна. Монгол хоол таалагдж байна уу? Монгол хоолноос юу нь илүү айтайхан байна? We were just at a restaurant. I don't know the name, but it was a typical Mongolian restaurant. And yes, I like Mongolian food, but you eat a lot of meat. Wow. Монгол хоол бол таалагдж байгаа. Гэхдээ өмнө сая одоо ингэ бидний хоолнд авлаа. Яг л боломжтой Монгол хоолтой тийм ресторан байдлаа. Тэгээд ерөнхийдөө та маш их мах идэх юм байна. I've never eaten so much meat. Тэгээд би нэшгээр маш их мах идэх байна. But it's very good. За танд ярьсан хийхэд маш таатай байлаа. Баярлалаа. Та бид хинэгнээс асуугаагүй үлдсэн. За нэг ийм энэ залуучуудад энэ хүмүүст хэлүүл болохоор байсан даа гэж үлдээсэн зүйл байвал та биднээс хэлж болно. Ингээд ярьж байгаа юм шиг. Well, I don't want to preach, but I'll tell you the one piece of advice I gave the law students, and you probably you're older and you've been doing this and you already know it, but sometimes being reminded of this is very important. And I'll tell you. За би танаас би бас нэг номлохыг хүсэж байна л да. Гэхдээ зүгээр танаас ингээд хамгийн сүүлний ганцхан зөвлөгөө өгмөр яг энэ зөвлөгөөгөө би түрүү Моисийн номын сурал явуулнууд бас өгсөн. And it's a piece of advice that was given to me by a fellow who was involved in the Olympic Committee, the International Olympic Committee. You may remember that many years ago there were big doping scandals in the Olympics. A lot of people were taking drugs, enhancing drugs. Та бүхэн санаж байгаа хэдэн жилийн өмнө улс олимпийн хорон дээр бас нэг том скандал болж ирсэн шүү дээ. Допингийн хэмжээний талаар тийм. And he was lecturing Olympians. He was a lawyer in Canada, and he was lecturing Olympians. Тэгээд олимпийн төвшний одоо тамирчдад тэр Канадын нэг тэр хууль одоо лекц хийж байсан юм. And here's what he said to them. Тэгээд ингэж хэлсэн. He said, what's wrong is wrong, even if everybody's doing it. Буруу юм бол буруугаараас байдаг тийм. Хүн болгон тэр буруу хийж байгаа ч гэсэн тэр буруу юм бол буруу гэвэрээ л байна. And what's right is right, even if nobody's doing it. Харин зөв юм бол зөвөрөө л байна. Хинч тэр зөвийг хийхгүй байгаа ч гэсэн зөв юм бол зөв гэвэрээ л байна. And I thought that was good advice to the young Olympians. And I think it's good advice to every segment of society. Do what you know is right and you'll feel good about yourself. Бусад бүх хүмүүс тэгж бодохгүй бус хүмүүс одоо хэрэг хийдэггүй ч гэсэн чи зөв гэдгээ мэдж байгаагаа хийж байгаа учраас чи өөртөө одоо их сайн хэлтэй сэтгэл хангалуун болсон. Таньд бүжтэй холбооны ерөнхийлөгч ноён одгор таныг хүрж байна. Хааж үглээ сэтгэлийн зүрх ардуулах хааж. Тэгээ бүжтэй холбооны ерөнхийлөгч Сорилтууд яслах төлөвлөсөн өрнүүлсэн ерөнхий шүүгч Маркишчээр ажиллаа. За хөшөө бонус гэсэн усан жин зүйл. Thank you so much.
It's been a pleasure being here, and I hope I get to come back. We are our project is over this month, but we understand that the groups we're working with would like us to continue. So I'm really hoping that the Canadian government decides to continue to fund this project. And if I'm back, it would be a pleasure to participate in any of your activities that you might want. It would be a pleasure. Канадын засгийн газраас Монгол улсад хийж байгаа энэ төгс маань одоо энэ 3 сарын эцэст дуусгах болох юм байна. Гэхдээ манай Монгол талын хамтарч ажиллаж байгаа талууд бол энэ хэсгийг өгсөж өгч гэсэн одоо хүсэлтэй машиг тавьж байгаа учраас Канадын засгийн газар хэрэг энийг зөвшөөрөөд одоо энэ хэсэг өгчлөх юм бол би баяртай одоо дахиж Монгол ирээд та бүхэнтэй бас дахин ууз энэ төвшин гарах юм бол тэгээд энэ дуртай ирэх болно. Very well. I haven't seen.